Монгол улсын эрхийлэгчийн 1991 оны 119-р зарлаг Монгол улсын их хурлын 2009 оны 95-р тогтоолоор батлагдсан биеийн тамир спортыг хөгжүүлэх талаар төрөөс баримтлах бодлого Монгол улсын засгийн газрын 2011 оны 32-р тогтоолоор батлагдсан биеийн тамир спортыг хөгжүүлэх цогц хөтөлбөр Дархуул аймгийн засаг даргын 2017-оос 2020 оны үйл ажиллагааны хөтөлбөр хэрэгжүүлэх хүрээнд бие биелдрийн хөгжлийн төвшин тогтоох сорил сарын аяныг энэ сарын 15-наас эхлүүлсэн. Тус аяны эхлэл болгож 13-нд төрийн болон төрийн бас байгууллагын 80 гаруй иргэдэг оролцуулсан сургалтыг явуулсан бөгөөд энэ сарын 22-ны Бямбгарагт нарны алхалт хийхээр болжээ. Тус алхалтыг Монголын спорт аяллалын холбооны Дархуул аймаг дахь салбар зөвлөл аймгийн засаг даргатай байгуулсан санамжчийн хүрээнд явуулгажээ. Төрийн захиргааны албан хаагчид 2017 оны 4-р сарын 22-ны 8 цагт морин хуур зогсолтын өмнө цуглаж биеийн бэлхүүсийн тойрог даралтаа үзүүлж цус цогцолбороос уруудан дүүч өнгөрөөр дамжин миний Монгол цогцолбрын төв замаар алхалт хийн дархан тав цогцолборт иж хийн дасгал хийснээр өндөрлөх ажээ. Энэ Бямбгарагт Бямбгарагийн алхалтыг Монголын спорт аяллалын холбоотой Дархуул аймгийн засаг даргын хамгийн газар биеийн тамир спортын газар хамтран зохион байгуулахаар болж байна. За энэ аяллалын эхний хүрээнд бид нар төрийн байгууллагын албан хаагчдыг хамруулна. За хоёр дахь нь болохоор боловсролын салбарын, гурав дахь нь болохоор эрүүл мэндийн салбарын гэсэн чиглэлсэн алхалт аяллуудыг зохион байгуулахаар байна. Мөн одоо уламжлалт болгон энэ жил одоо 13 дахь жилдээ дархан марафон гүйлтийн тэмцээнийг зохион байгуулна. Биеийн тамир спорт чирэгжилтийг хүн амын амьдралын хэв маяг, эрүүл аж төрөх ёсны салшгүй хэсэг болгон чөлөөт цагийг зөв боловсон өнгөрүүлэх зорилготой энэхүү нарны алхалт үе шаттайгаар үргэлжлэн явагдана. Мөн өөрийгөө ялах бүх нийтийн марафон гүйлт Дугуун Баяр бүжгийн спортын авраг шалгаруулалт тэмцээнийг явуулахар төлөвлөлжээ.